Юу? Яасан бэ арай? Яна ямар амар кино яриа. За болов үлээ. Харига айлхан айлхан ийм кино үзнэ гэж юу өгдөө. Оо, миний муу хайр бүр айгаад хамаг харуулсан цувцсан байж тээ. За, байж гараа зөө яра. Харин одоох. Ширх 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 ширх. Хураа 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 хураа. Айцсан биш миний хайр. Миний ус. Миний ус. Йой. Хараа энэ хардаа Юу юм? чиний үс Аа, ус харин ойр дунаад байгаа маа. Яг тэ зүгээр штэ нэг санаа зовоодох юм байхгүй. Юу зүгээр гэж вэ хараа? Дахиад миний харийн толгооноос нэг нэг ширхэг л үс унвал би би өөрийгөө би уучлах чадахгүй байхаа хараа. Чи нана байж гараа. Яг нана байж гараа заа юу? Хэсэг хугацааны дараа Хараа. Хөө юу авчирсан? Энэ хараа Солонгосын номер 1 Amos гэдэг брендийн үс арчилгааны бүтээгдэхүүнүүд. Энэ шампунь, ус уналтын эсрэг. Энэ хуухны маск. Энэ серум тоник нь. Маараа. Эднэрээр ихтэй те 6-хан 7 хоног үсээ угаахад ус уналтыг 79% бууруулдаг гэсэн. Тэгэл цаашдаа ер нь угаагаадах юм бол ус чи ерөөсөө унахаа болон заа яриа. Нэг ширхэгч ус унахгүй. Энэ болохоор өснө амархан тусгалтаад байдаг хүмүүс зориулсан юм билээ. Тэгээ энэс гадна хуурай, эмзэг хуухны хэрэг гээд олон янзын шампунууд бас байд юм билээ. Миний хари ус чи өглөө нь угаагаал оройн гэхэд бараг усны чинь тасаар хуушуур хайхаар болцсон байд нь ш тэ. Би ямар их юм бэ араа. Тэгдэгтэй хари ус чинь Баярлаа араа. зүгээрээ зүгээр. Тэ хари ус чинь амар туслахдаг тэ. Тэгдэгтэй. Тэгдэгтэй. Тэгтгээ тэгдэг. Зүгээрээ миний хари ус унжаахаар миний карьер унсан дээр штэ. Яа. Яасан бэ хари зүгээр үү? Гараа жоохон тусчлээ лент начээ. Юу лээд вэ хари? Наа чинь цус хараад байна штэ. Зүгээр жоохон тусчлээ лент энэ үү? Юу хараа наа чи амар цус хараад байна штэ. Миний харин суу харин түргэн дуудах юм. Үгүй зүгээр штэ. Үгүй чи цусаа тогтоож. Хурдл. Байна уу? А түргэн үү яаралтай дуудлага өгсөн юм а. хэсэг хугацааны дараа За яваар юм чи. Цус алдаа өгнө ханы цусын тогтоосноо. Цусын тогтооцсон. Энд байна. Юу энэ юм уу? Тий хараас шархаасаа харуул энэ нэлээ амар өвдөж байгаа. Эм эм эмчлэхгүй юм бах та. Хүү яаж ч юм бэ? Мань явлаа гэж. Хүү яагаад яах ч юм? Үгүй найз охин дуудаад байна. Очихгүй бол бүр бөөн юм болчих гэж байна. Дараа нь тэгж байгаа тухтай тоглоё зөө. Тэгээ бид нар яах юм бэ? За уушлаарай андаа. Яасан бэ арай? Зүгээр үү? Зүгээр би чамаас аптек хаана байгаа юм бол гэж асуух чийсэн. Чи тоглон оройтно гэсэн яасан юм? Гэхдээ манай хэд чинь бүгдээрээ чам санаа зовоод намайг яв яв гэж тоглохгүй шүү дээ. За харин аптек аваад өгдөг л. Тийш би юм уу хайр. Барааны савгаар, панда шавгаар, бие угаан, бүр толгоогоо хүртэл угаагаадахтай яах вэ? Харин авч өгсөн шампунуудаас хэрэглээ л дээ. Надад чи эрэгтэй хүн ч гэсэн хэрэглэж болд юм билээ шүү дээ. Оо. За арай баярлалаа. Ирэх хүнийг та нар хаяач гисэн хайрлаач эрлэгт явчихаас өмнө ханийн жаргал эдлүүлээ. Эр нөхөр чинь үгүй бол гэрийн чин заа эзгүүр нь, эрдэмт хөвүүд нь үгүй бол төрийн чин заа эзгүүр нь, эр цэрэг чинь үгүй бол эх орон чин эзгүүр нь, эрчүүдийг та нар хаяач гисэн хайрлаач эрлэгт явчихаас өмнө ханийн жаргал эдлүүлээ.